Ханагар бахархал хайртай хань Дашзэвгийн Эрдэнэзогтодоо ертөнцөд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэргийгээс нь гэсэн хүндэтгэлийг зориулж хоёр дахь гурав дахь өдрөөр залгаж байгаа сэтгэлийн төрөлгийг зориулан уламжлахаар дахин залгаж байна. Хайртай хандаа сайхан сэтгэлийн бэлгийг өргөн барья гэсэн сэтгэлийн хүндлэл бэлэг мэндчилгээ. За, өчигдөр болвол залгаад холбогдоогүй, өчигдөр бол дуудаад аваагүй, өнөөдөр мөн л адил авахгүй байна. За, бас ажилдаа дүрэлтэй завгүй яваа байхаа. Тэгээд хайртай ханагар сайхан бахархал хандаа энэ сайхан сэтгэлийн төрлөг бэлгийг эрхэмлэн зориулъя. Хань минь чи миний амьдралын бахархал юм шүү гэж хайртай гэргийгээс нь зориулж байгаа. Зүрх сэтгэлд минь гэрэлтэх нар шиг жаргалтай мөч бүхний эзэн хань минь хайрын дөлөөр бадамлах гал шиг хамтдаа туулах урт замын чимэг хань минь ээ. Сэтгэл зүрхний минь гүнээс урсах булаг шиг сайхан бүхнийг мэдрэх увдис хань минь хүсэл мөрөөдөл минь биелэх өчиг шиг хамтдаа бүтээх ирээдүйн гэрэл хань минь чамдаа хайртай юм шүү гэсэн хүндэтгэлийг гэргийгээс нь зориулж байгаа. Тэгээд баяр нь холдохоос өмнө дурсамж болгоод бичлэг болгон хадгалан үлдээе. Төрсөн өдөр нь болж байгаа хандаа ажил үйлсэд амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Эрүүл энхийг эрхэм сайхан хорвоогийн дэлгэр бүхнийг чамдаа хүсье. Би бодож яваарай. Чи минь сайхан бүхнийг бодож яваарай. Хэцүү үед халамж тавьж хань болж чадаагүй намайг уучлж өршөөгөөрэй. Гэхдээ сэтгэлдээ үргэлж хамт байгаа шүү. Уучлаарай хань минь чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Чи минь миний амьдралын хамгийн эрхэм бахархал юм шүү гэж хүндэтгэсэн Гэргий Борисын отгон мөнхөөс нь гэсэн хүндэтгэл илгээснийг энэхүү бичлэг болгон хадгалъя. Тэгээд энэ сайхан дуун цацлыг хандаа хүндэтгэн зориулж өгөөрэй гэснийг нь зориулж байна. Нүдэнд минь харагдах одоо тийм биш шиг. Насан туршийн хайрын эхлэл хань минь сэтгэлд минь уяатай аялгуу шиг сайхан амьдралын утга учир хань минь чамдаа хамаг бүхнээс илүү хайртай энэ сайхан дуун цацлыг хандаа чамдаа хүндэтгэн дээлэн зориулъя. Хүндэтгэсэн гэргийгээс. Эрхэн та, эрхэм дэд ноён нар уу. Эрхэм та эгнэшгүй хүчтэй баатар жанжин. Эрхэм та хатуу хүтүүд гадчулуу. Эрхэм та эмзэг зөөлөн энэрэл хайр. Эрхэм та элдэв үгээр хэлүүлсэн ч энгийн байж чадах тэр нэгэн бахархал. Эрхэм та эхнэр хүүхэдтэй бол бурхан хүндлэл нь. Эрхэм та хатуу бүхний өөдөөс халиршгүй тэмцэгч. Эрхэм та халуун хүйтэн ч зүгрэхгүй хамаг чадлаараа зүтгэгч. Эрхэм та амьдралын ширүүн шуургыг алзахгүй давах тэнхээтэй. Эрхэн та ачлал энэрлийн дээдийг харамгүй өгөх сэтгэлтэй. Эрхэн та хээгүй гүндүүгүй зангаараа хэзээ ч байж чаддаг. Эрхэн та хэтийн бодол санаандан хэнийг ч багтааж чадах. Эрхэн та элдэв өнгөн ч унахгүй энгийн даруухан. Эрхэн та эцгийн голомтыг үргэлжлүүлэх энгийн үүрэгт. Эрхэн та эрхэмсэг бахархал амьдралын минь наран хань минь чи миний бахархал. Ханиараа бахархаж гоёж бас гангарч явдаг шүү ханиа. Эрхэм сайхан амьдралынхаа бахархал ханагар сайхан ханьдаа хайртай гэргийгээс нь зориуллаа. Жаргал ивээл ерөөл энэ ертөнцийн дэлгэр бүд дүүрэн бүхнийг хүсье. Аяны алдан жар заман нь үргэлж өлсийн өрөөлөөр дүүрэн байх болтугай. Энэ хорвоогоор дандаа дэлгэрч явахын дэлгэр ерөөлийг өргөе. Тэгээд хайртай ханьдаа хүндэтгэл бэлгийг зориулсан үргэлж бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон гэргийд нь болон гэр бүл үр хүүхдүүд нь энэ орчлонгийн тэгш дэлгэр жаргал бүхнийг ерөөн хүсье.